Сайн байцгаана уу хэрэглэгч та бүхэндээ энэ өдрийн мэд хүргэе. Next Media-гийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн дугаараар та бүхэндээ зөвхөн Next Electronics сургалт таалагддаг Rotenza брендинг махны машиныг танилцуулах гэж байна. Энэхүү махны машин маань 1800 ватт-ийн хүчин чадалтай, нарийн, дунд, бүдүүн гэсэн 3 төрлийн шүүртэй байгаа. Мөн дээрэс нь зайдс болон Kebab-ийч хэрэгсэл орсон байгаа. Одоо ингээд бүгдээрээ маха машин дээр үзье. Махныхаа ясыг заавал цэвэрлж байгаад машиндах шаардлагатай. Мөн дээрээс нь хөлдөө махыг машиндаж болдог. Та зайцаа хийгээх хүмүүс заавал махаа татсан байх шаардлагатай. Мөн татсан махан дээр давс, перц, сармис гэх мэт өөрийн хүссэн амлагчаа хийж болно. Гэрээ нэгцүүл хийж байгаа учраас та зайцандаа хоньны үлэн гэцээр хайлс хийж болно. Одоо бүгдээрээ зайцаа хийж үзье. Ингээд маха машиндаа зайцаа бас бэлэн болгочлоо. Та бүхнийг ч гэсэн гэртээ гэрийн аргаар мөн дээрээс нь ямар нэгэн химийн бодисороогүй зайц хийлж идэхийг бас уриалж байна. Энэхүү Rotenza брендийн махны машиныг худалдан авахыг хүсвэл Next Electronics-ийн бүх салбар дэлгүүр мөн Next Segment сайтаас та худалдан авах боломжтой. Ингээд дараагийн дугаар уулзлаа. Түр баяртай.